Самвэ таны хүн төлөгчтэй. Өнөөдөр манай де-факто нэвтрүүлэгч шинжлэх ухааны доктор, цин профессор, хуульч гин ухааны академийн академич Нямджив сэтном дорж оролцож байнаа. Шинжлэх ухааны доктор Нямдживын сэтном дорж Содномдорж нь Булган аймгийн 10 жилийн дүн сургууль Монгол Улсын их сургуулийг төгссөн. Хөдөлмөрийн эдийн засгаар мэргэшж 1988 онд Монгол Улсын хөдөлмөрийн нөөцийн төлөвлөлтийн арга зүйн асуудал зэдвэр баловсрлын доктор, 2006 онд Монгол Улсад хөдөлмөрийн шин харилцаа төлөвшөх асуудал зэдвэр шинжлэх ухааны докторийн зэрэг тус тус хамгаалсан. Содномдорж нь Монгол Улсын их сургуульд багш, эрдэм шинжилгээний аспирантурын ихлэгч, эдийн засгийн сургуулийн орлогч захирлаар нийт 18 жил ажилласан. Олсын хурлын гишүүн, Монголын үйлдвэрчний эвлүүлүүдийн холбооны ерөнхийлөгч, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн анхны үндэсний зөвлөлийн дараг, хөдөлмөрийн дэд сургуулийг гүйсгэн байгуулцсаж, анхны цахирлаар тус тус ажиллаж үйлсэн. Монгол улсын шинжлэх ухааныг гэдэг юм шинжлэх ухааны докторын зэргийг хамгаалуулах эрдмийн зөвлөлийн гишүүн. За сайн байна уу та. За сайн байна уу. Биеүний өмн танд. За тавч зэр бол ур масквагаас 20 30 жилийн өмнөх найзнер үнэ юм танд ингээд энэ сайхан ном гаргасэнд хоёр хоёр бот ном ингэ гарсан байна. Бүх насараадаа ингээд хөдлөмрийн эдийн засгийг заасан. Тэгээ энэ ном хамгийн сүүлд үнэхээр сүлийн ер нь энэ манай шин харилцааны өөрчлөлт юмыг тусгасан. Юуний талаар бичсэн бүр Адам Смитэс ихдүүлээд хүмүүсийн санал бодол сургаалыг оронц усыг сайхан сони ном гарсан байна баяр хүргээ. Заавал. Тэгэхээр өнөөдөр өнөөдөр Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн тухай, хөдөлмөрийн харилцааны байга байдал, тэргий ямар тухай үе ярилцах гэж өрсөн баярлалаа. Тэгэхээр юуны өнөөдөр Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн а одоо ерөнхийдөө ашиглалт нь ямар байна вэ гэж энэс эхэллээ. Яагаад үнийг асууж ийм гэхээр баг нэг 3.3 цаг хүний чинь цаг гаруйн хөдөлмөрлөх боломжтой ажиллах те хүүхэд настаджууда хасаад тэгтэл зөндөө олон хүмүүс ингэж гадагш шагаа гарч ийн 200 гаруй мянгач монголчууд гадаад амьэрчээ. Ийн үднээсээ ярмаар байна. Өнөөдөр Монгол улс хөдөлмөрийн хон нөөцийг хэрхэн ашиглаж байна вэ гэдэг нь ч байна вэ? За энэ тэгэхэр их сайхан сэдв гаргаж ирсэн байна. Танд баярлалаа үндэ хөдөлмөрийн зах зээл хөдөлмөрийн харилцааны асуудал бол Монгол Улс зах зээлийн эдийн засаг шийдсэн үөхцөлд арах байхгүй ярилт хэрэгцээ болж байгаа сэдв юм. Яагаад гэвэл манай улс хүн ам ба гол варны хоёр хань сая хүнтэй тагтл хөний нөөцийн ашиглалч ямар байна вэ? Гэ дэрэгтэй зэрэг ашиглалт нь ер нь таруу байгаа ч юм. Яг ашиглалт асан Хотломрийн бүтэмжинг өсөлт муу бай. Хотломрийн бүтэмжинг өсөхгүй байгаас байга гаас болоод ачлэгтийн цалин өнлөмж нь дагаж доогор орч отой. Зөвхөстэй тэнцвэрт харьцааны асуудал бол зах зээл чиччээд байхад тэргээр их хурдан өөрчлөвдөг. Явстай. Тухайвал одоо хувийн өмт амгаалсан төвлөрсөн мөдийн засаас аа очлаа нийгмийн өмнө давсан төвлөрсөн эдийн засгаас ховий өмнө давсан зах зээлийн эдийн засаг шилджсэн байна. Тэгэхээр энэ үед нийгмийн өнч наярахд бай. наярахж бай... ө... байхад хөдөлмөрийн харилцаа ямар байх вэ? Шал өөр. Энэ нэг намын системтэй артчл өгж өггүй. Тегэд өөдө хүний эрх чөлөөтэй хөдлөх нийтлэг үг гэж эрхний хязгаарлагдсан бол ажилгүйд бол. л бол байдгүй агатил зах зээлийн үеийн хөдөлмөрийн харьцаа нь ул энэс шал өөр байгаа дахиж эргэх боломж бол хэзээ ч байхгүй одоо харин энэ зах зээлийн эдийн засгийн үед хөдөлмөрийн зах зээл хөдөлмөрийн харьцаа нь яаж өгчүүл ажигтай байх юм бэ гэдэг ийм бодлого орно судлагаага уралдах шаардлагатай. Тэгэхээр шадаур зарчмын өмчийн харилцааны тухай ярьж байж т хуучин бол нийтийн өмч байсан хувиулж байхгүй. Одоо хувийн өмч түүний дотор хувийн өмчөө ариуж уухын тулд хүний хөдөлмөрийг ашиглах тийм зах зээлийн боломж ингэ бүрдсэн нөхцөл а одоо хүн хүн өөрийнхөө ажлыг хамдирах газараа сонгоод явдаг шүү дээ и нөхцөл байдлаар гээд сүүлийн үед цагийн ажилчдын дундаж цалин гэдэг ойлголт байна. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ гэдэг нь яаж болох вэ? Тэгээ энэ бүхэн чинь одоо тэгээ дараа нөгөө төрлийн халамж байгаа хөөх гэдэг үг жаа. Энэ бүхнээс чинь болоод өнөөдөр өдрийн хөдөлмөр эрхлэх хүн байхгүй байна. Тэгээ энэ живэл одоо их хүний төр зур ажил уулаач гэсэн бүх төрлийн нийгмийн raadgarlyg төлж юм. Энэ ингэж болж байгаа юм уу? Үрдүнд энэ жишээ нь оюутан хүүхдээ хойч нэг цагийн ажил олддог байсан бол одоо олдохгүй үрч байцсан. Тэгэхээр энийг яг одоо энэ хөдөлмөрийн хөндсний доод түвшин гэж ярьж байгаа энэ ойлголт яагаад байх хэвчтэй вэ? Аа тэгээд тэр татвар цаавар байх хэвчтэй юм уу? Нэг гоо ажилтны цагаар явж байгаа. Цагаар ажиллаж байгаа хүн. Энийн хөдөлмөрийн зар залууш бол яг нөлөөж байна. Энэ тухай тааж байгаа. Өнөөдөр байг. За энэ васл их нарийн сэдвүүд хэрэгтэй хэрэгцээ болсон сэдвүүд. Асуулт тавьж байгаа н та. Өнөөдөр бол дундд цалин ер нь амжиргааны төвшөнтэй холбож ойлгоно л та. Цалин амьдралынхаа хэрэгцээг бүрэн гүйцэд хангаж чадчихж гэвгүй юу? Дундчаа. Тэрнтэйгээ холбоотой. За яг үн инфляц ажилтгүйдлээс болоод Цалийн ус дундад цалийн хөдлмөр эхэлдэ. Хөдлөөнд ордог нь юу? Энийг төрөөс зогц цуул тийхэл өвднэс хөдлөмрийн төрийн бодлогыг үе болгох хэрэгтэй юм. Дундад цалингийн хэмжээ харьцангуй доогуур. Хөдлмөр эхэлж байгаа хүмүүс нь ажилдгүй байгаа хүмүүс заримдаа илүү амьд чадахгүй швэ. Ажилдгүй хүн бол ирэмлүү явчихал тагээлг наймаа хийгээл гэтэе суугаад ингэж хамаагүй өндөр орлогыг олж наамаарилж агаар болж байхад жинхэнэ үн ч хөдөлмөр хийлээ төгөг хүн амжиргааны төвчнгөр доогуур байна. Тэгэхээр ажиллаж байгаа хүн ажиллаагүй хүнээс доогуур орлоготой байгаа нөхцөл нийгмийн тогтолцоо яаж өөрчлөгдөх вэ? Яга тийм байна. Эний ягад үгтэй зэрэг цаанасаа хөдөлмөрийн төрийн бодлогоор цогцоолох хэмжээ нэгдүгээр тутаж байгаа. Хоёрдугаар та ажиллаж байгаа хүний хөдөлмөрийн өндөр бүтээмжтэй байж чад байгууллагада юм уу улс орндо их баялгийг бүтээ. Хөдөлмөрийн өндөр бүтээмж нь чинь харгалзаггүй нөхцөл цалин хэт нимжиг юм бол цалингийн өсөлт нь бүтээмжийнхөө өсөлтөөс доогор ороод иргэл алдагд л болж шүү дээ. Угаасаа тахиллын эдийн засгийн дотор хөдлөмрийн бүтээмжтэйгээ цалин шинж толгойтой байх шүү дээ. Тэгэхээр хөдлөмрийн бүтээмжийг нэмэх энэ тул цалин өнхийн тул хөдлөмрийн бүтээмжийг нэмнэ. Хөдлөмрийн бүтээмжийн нэмхийн тул өрсөлдөн байх шүү дээ гэж тохойн салбарт. Энд тэтгэлэг хөө. Ниги, яг энэ нь бол их том зарчим гэж үзэж байгаа юм. Ер нь хөдлөмрийн төрийн бодлогоос их юм шалтгаална шүү дээ. Яг энэ Хөдмийн зах зээлийн энэ харилцааг цаалийн хөдлөм ихтэй хоорондын энэ харилцааг хэчнээн зохицуулах бодлого нь хөдмийн төрийн бодлого баг. Төрийн бодлого нь яаж энэ зогстой тэнцвэрт харьцааг хангах? Яаж ажилч хоголын үн өндөр цалийн үстэй амдрах? Бүтэн хэмжээний яаж өндөр байх вэ гэдгээр байгууллаг, сургалтуудыг зохион байгуулдаг. Мэрэгч үүлдэг. Ачаасна улам цайнэр гшүүлдэг. Шилж сонголт хийх нь бол хамгийн чадвартай хүний илүү төрөнд авдаг. Тэгэ байгуулгынхаа цалин хөлс орлогыг чинимгдүүлдэг, цалингийг чинимдэг байх хэрэгтэй. А манай дээр гол ажиглагддаг утгадал бол ховий үнд дамнгаалсан энэ нийгэмд эзний давуу байдал мөрчихгүй байх. Тэгэхээр энэ эзний давуу байдал ноёрхоно гэдэг чинь юу юм? Нэг сарын цалин өгнө гэж байсан ага. Зөвхөн эцэг хүн танд 500 сая төгрөг өгнөл гэж хэлэх нь шүү дээ. Копич ото ийм их байлаг үтээгээд хөдөлмөрийн бүтээмж өсөд байхад миний цалиг нэмэх ёстой байга байтал яага 500 мянгаар буурччихваа гэдэг эн чинь уу дахиад хайрцаа баггүй. Тэгмээн манайт одоо ингээд эцний даваа бол байт наяарх ус ийм байтал даван гал. Тэг яаж энийг зохионо гэж? Энийг зохицохын тулд яах вэ гэхээр хөдлмэрийн гэрээ хийхтэй хүчл энийг зохицуулж эхлэх хэрэгтэй. Хөдлмэрийн гэрээ дотроо бол таны бүтээнч орлого ингэж өсөх юм бол дун цайлын ингэж өвсөн. Тэгвэл Албанигийн хүн, Албанигийн хүнийг ажилд авах та компани юу байдг вэ? Нэг институт хүнийг ажилд авах та заавар хөдөлмөрийн гэрээ хийх хэрэгтэй. Аа хөдөлмөрийн гэрээнд энэ заатууд нь орсон байх ёстой гэж та хэлж байна тийм үү? За тэгэхээр ингээд техкуугаар хүмүүсийг аваад зарим нь ажиллаж чад, зарим бүр цалингийг өгөхгүй байх юм зэргийн шалтгаан надад. Тэгэхээр энийг зогсоох тэр аль талаас нь хэлхийг энергитэй тойрвиж. Ямар маягаар энийг зогсоог зогсоох вэ гэдэг асуулт. Э энүүний эн бүтээлүүдэд чи их тодорхой тавьдсан байна. Хөдөлмөрийн харилцааг зохицуулах хамгийн гол үргийг зах зүйлүүд үед үйлдвэрчний эвлэл хөдөлмөрийн нийгмийн гурван тал харилцаагаар дамжуулж орлолцсон. Ер нь хөдөлмөрийн эрх ашигыг хөдөлмөрч хүний эрх ашигийг одоо хамгаалдаг төрийн бос байгууллагууд дотроос хамгийн хүчтэй өндүрчний эвлэл гэж олон улсын хэмжээнд үнссэн байдаг. Тэгвэл үйлдвэрчний эвлэлийг Монгол улс төр төвшинд нь одоо чөлөөтэй хөгжүүлж, тэгээ тэднийхээ санал бодлыг ямар үед нь яаж ах уу гэдэг асуудлыг бол төрийн бодлого болгоод тавихаас өөр. Хуучин бол бол үйлдвэрчний эв нь хүн болгон ажил хийж байгаа хүн болгон, гишүүн тэгээ чаллангасны тодорхой нэг төрөл шүг авдаг байлаа штэ. Тэгэхээр одоо бол энэ харьцаалга болс Тэ энийг буцаагаад яаж бий болгох юм? Яаж бий болохгүй байгаад одоо болт. Энэ бол юу? Нигмийн өмн даван галтсан байгаа юм нөхцөлд тэр төвлөрсөн эдийн засагт. Нэг нэгэн системтэй. Төрийн удирдлага нь хөтлөөр тусгагдсан. Зах зээлийн үед болвол шал өөр зарчмаар өөр онлоор өөр хөгжлийн чиг хандлагаар явна. Тэр асуудод эн номон доктор бүрэн тосгогдсон байж болох юм. Тийм байх. Яг тэр аргуудыг л олох хэрэгтэй байхгүй юу? Чи бил та өөрөө үлдэлшний байгууллагат ажиллаж байсан, тэр гүнэнд байсан тийм э тодорхой хугацаанд та улсын хурлын гишүүн байсан, хуйл тогтоож байсан. Энэ Монголын энэ эдийн засгийн өөрчлөлтүүд бол ягт гол нь байсан хүний нэг. Аа тэгэд ингээиг эргэ харахаар бид нар яагаад өнөөдөр Монгол улсын үлдэлшний ивлийл яг сайн таны ярьсан хэмжээнд хөвж чадахгүй байгаагийн гал шатсан юу юм бэ? Ягаадгүй энэ ажилчин хүн чинь авчдаг хүн гэдэг мар даач таахгүй яа даа. Энийг эмүүрдчний эвлэлийн хөдөлгөөг хөвчихгүй байгаа гал шатсан юу юм юу саа байгаа. Ер нь энэ дээр бол одоо төвлөрсөн дижитал ажил адилхан авчуга цалин дээрнээс нь үйлдвэрчний эвлэл татвар авдаг тогтолцоо гэж байж хагаач болохгүй. Харин тэр үйлдвэрчний эвэл бол өөрөө сайн дураараа байгуулагдчихстой. Тэгэхээр сайн дураараа үйлдвэрчний эвэл болсон үедээ бас сайн дураараа үйлдвэрчний эвэлийхэн даргаыг сонгодог байх хэвээр хэвээр тэр үйлдвэрчний эвэлс гişүд техэ хэрэг хашгийгэл хамгаалдаг байх хэвээр. Тэгэхээр компаниуд дээр ажилтнууд нь өөрсдөө сайн дураараа нэгдэд үйлдвэрчний үйлээ байгуулах нь зөвөө гэж та хэлж байна уу? Тааж байна. Тэр бол чөлөөт шүү дээ. Гэтэл тэгэхгүй заавал тэхгүйгээр яаж болоод байна гэсэн юм аа гэсэн юм тэгүүлэхгүй сонирхол байнаа гэж тий. Чи бид за барилгын салбарыг аваад үзэхэд цаг үеийн шинж чанартай хуучин болбол трест гэдээ үйл зүггүй ажилдаг байлаа шүү. Үлдээд ажилдгууч гсэн байдаг жий. Одоо ийм нөхцөл байдал хийх нь яа зохицох юм? Зөв үлдээд ажил байх хөө. Ер нь бол энэ барилгын салбар чишвэл 100 даал ажилд оруулаад сонирхолтой байгаад шүү. Ийг яа зохицуулдаг олон улсын практик дээ. Тэгэхээр би Асу үйлдвэрчний ил цаашаага улам илүү хөгжиж хорон зай байна уу гэвэл байна. Яг үүргээ биелүүлэх ёстой болно. Тэг чигэд л яваа тага. Яг манай улс чи адилхан хараажи нүдэн дээр бол хөгжил байгаа шв. Гэтэл дутагдтал зөрчил байгаа л байна. Тэрийг засаад явахын бол зөрчлөө арилгана. Зөрчилгүй бол хөгжил гараад. Хамгийн түрүүний юуны зөрчлийг арилгана. Тэг энэ дээр гүйшүүлчлээ улам өргөтгөх хэрэгтэй гэж үздэн. Жишээлбэл Монгол улсад сая 200 мянган хүн ажиллаж байгаа шүү дээ. Тэрнээс одоо 250 мянган л үйлдвэрчний нийвлийн гүйшүүлэлтэд байна. Эндээр хэт бага байгаа үстэй. Ажиллаж байгаа хүн болго хөдөлмөрлөх хэрэг хамгаалдаг үйлдвэрчний нийвлийн гүйүүн байгаад үгүй хэлээд жагсаа зурланаа хийгээд ингэж явж байгаа нөхцөл нийгэмд нэгэс дохио өгөөд явна засна гэсэн үг шүү дээ тэгээд тэрийг авахд очир дутагдал байгаа хөдөө мөршиний гурван талт тарифцаа одоо ингэж чийд н гэхэд үйлдвэрчний ивлийн дуу хоолой араал багчаад байгаа юм гэрэбин энэхэд таа байсан холдоод засгийн газар таа шууд гэрэгээ хийгээд бодлого болгоод хөдөө мөрчин хүний эрх хэчээг хамгаалсан ийм бодлогыг тусгаад явах ийм өөрлт зах зээл өөрө орсон чаад байхад тэр гол төрлөөрөө явахгүй удаашруулах ужигруулах ийм хандлагууд давга бай. Жишээ нь оо үдөрчнийвлээс та нар эзэдүүд тагаа засгийн газартаа го зөвлөддөөд хэрэгэл хий. Хөдөлмөрийн нийгмийн муу талд харьцаагаас ажруулс гэж. Зүгээр ярьчаад байхаар эрэхч мэдлийн хязгаарлагдаад ахгүй гэж. Ийм учраас яг олон улсын одоо нэгц үнцний байгууллага гэж байдаг төвний дэргэдх олон улсын хөдлөмрийн байгууллага гэж байна. Ийм том байгуулгатай шүү дээ. Тэгээ явж явж бол хөдлмөрөөр улс орныг хөгжүүлж болох юм. Хөдлмөрийг нэгт тавь. Хүнийг нэгт тавь. Хөдлмөрийн хүнийг нэгт тавьж байгаа хөгжлийн зорилго хүм байнг гэсэн бодлоготой дүүцж байгаа бодлогыг явуулж чадвал од цар үндсэн эрх ашиг ха хамгаалсан ард түмний хаадвэдлийг дэмжүүлж чадна. Тэгээ яагаад я хийхгүй юм бэ? Юу болохгүй юм? Яг ямар го яхуу аххам хээг дутаад байна. Жишээлхиим бол үйлдвэрчний ивэл гişünchilээ юм гдөөлөх зөндөө сайхан орно цай бай. Тэрийгөө одоо цааш нь хэрэгжүүлэхийн тулд ер нь энэ хөдлмөрийн эдийн засгийн мэдлэр манай их дутмаг байгаа штэ. Харвардын их сургууль хата хөдөлмөрийн эдийн засгийг бол эренбергийн сурхвыг ашигладаг. Энэ модерн левер экономикс Буряг ийм хичээл ороод энэ эренбергийн сурхвыг 12 удаа шинжлэхэдсэн байж шүү дээ. Боорхсын сурхвыг хэргэлдэг. Энэ бол левер экономикс. Энэ сурхвьч бол хөдөлмөрийн эдийн зүг гэж. Бур анх үүсэн цагаас нь өргөцүүлээд энийг авч утсан сурхвьч байна. Тэгэхээр за хөдөлмөрийн тэг халбоотой хууль эргэж суу нэг нэг энэ ойлголтуудын мэдлэгin тулбай наа гэж та ярьжин тиймээ тэгэ энэ ойлголтуудыг мэдэхгүй байгаагаас болоод одоо хүмүүс цалин гааж авч чадахгүй нэг хүнд ашиг болоод яа гэж та хэлжин тиймээ тэгэхээр энэ бүхний буцаад нэгдхийн тулд бид нэр яах вэ сургууль даран дамжуул хийх юм уу дунд сургуульд н хөдлөмрийн чинь хөдлөмч хүний эрэх ашиг гэсэн хичээр орж өгстой юм уу яаж бид нар энэ иргэдийн нийгэм мэдлэг ухамсар хийх я дэшүүх. Авал дэрвэ гэж таарж байна. Чишээн зах зээл хөгжсөн орнууд. Америкийн 100 онсын энэ сурч учир ингээд ачглаад байхад ер нь нэрвжилэ сонгож сонгоод одоо ингээд өгч гисэн. 10 дугаар ангийн сурччид юм уу? Эсвэл ихтэй сургууль төгсөж байгаа хүмүүс хөдөлмөрийн хүрээлд орноо доо дандаа. Цалиа авахгүй юм баахгүй. Керей икгүй юм баахгүй. Хөдөлмөрийн харьцаанд орно. Яа энэ орж байгаа бүх хүмүүст нь хөдөлмөрийн эдийн засгийн хичээлийг орж байна шүү дээ. Нэг гойлгоод. Жишээ нь үйлдвэрчний явбал бол өөрийнхөө чиглэлээр гишүүдийн хэмдлийг гишүүн болцоныхоос хамаагүй өндөр хөдөлмрийн зах зээл, хөдөлмрийн эдийн засгийн мэдлэгтэй болго чадвал үгүй энэ үйлдвэрчний явж хийсэхгүй юм болохгүй гэдэг ойлголт нь хурдл ойлгож тэр байтал хөдөлмрийн эдийн засагч нь хөртл бүр нэржил юм. Одоо энэ хөдлөмрийн яам бол сөвлийн үйд бол харин их анзаараад нэржэлт нүхэ чадvaryн илүү сайжирвал. Яг орчин үеийн хөдлөмрийн харилцаа, орчин үеийн хөдлөмрийн зах зэлийн тийм чиглэл рүү орё гэдэг зорилгыг тавиад байгаа би сайшаалтай гэж үздэг. Жишээлбэл бэлэн чилих сэтгэлгээ зүгээр халамжиг хавтарга ууснаас юу болох? өнөөх ажлын байрыг нэмгдүүлэх хөдөлмөрийн хийх хийснийхэн хэрээр цалингаа өсгөхөд тэрн дээрэ чадваржиж байх төлөцөө хөдөлмөрийн харьцаа нь ийм гой төлөцөөг бол хөдөлмөрийг яам чиглүүлэх юмстаа тэгэхээр хөдөлмөрийн яам үйлдвэршийн хороо хоёрын хооронд хамтарч ажиллаж байгаа өнөөдрийн байдлыг та яг яг энэ утгаараа яаж харж байна? Энэ <звэрэрэн> утгаараа ярихад зүгээр яг зах зээлийн хатуу гол төрөл хатуу зарчим Тэгтээ бүр хэл хавуулгүй шудрах хөдөлмөрийн харьцааг шаардаадаг. Энэ нь юу гэсэнгүйг үгээр ерөөсөө хүн хийсэнтэйгээ тэнцэх бүтээн дэ өсөж байгаатаа тэнцэх хэмжээнд цалингаа өсгөж чадчих. чадахгүй. Заримдаа ингээд харьцаа авдаг ч гэж байгаа байхгүй. Эзний ерх ашиг танаа хамгаалагдаад явчихжээ. Аа мөн хөдөлмөрийн үнлэмж бага байгаа тохиолдолд хүн хөдөлмөр ажил дээр их ч ихгүй шүү дээ. А хар ин чадвартай хүн нь олон болоод ирвэл чадвартай хүнийг сонгодог системийн шударга болов уу? энэ ч өөрийгөө хөгжүүлэхийг ботоож яг би тагтл ямар ч байсан улс төө орндоо хэрэгтэй тэр ажлын байранд нь би ажиллаж өгөөд өөх ястай биж хөдөлмөрч хүн болгон бодох хэвээр байж байгаа юм л. Тэгэхээр ажлааныг хүмүүс хүнд ажиллаад цалин авах гэдэг тийм тэр хариуцны хүмүүс орж байгаа тань хэлсэн. Оргох тоо нэг талаасаа чи хэрвээ үйлдвэрчний эвэлийн гишүүн байвал чиний хамгаалалтын төв шин өндөр байна гэж хэлж байгаа юм байна тийм ээ. Аа нөгөө талаасаа та нөгөө талаасаа чиний цалин өндөр болгох нэг ч юм бол чиний чадварын асуудал тийм. Хөдөлмөрийн чадварын ийм мэдлэг ин туршлаганы асуудал. Тэгэхээр энийг бас бэлтгэх нь болоо одоо хийний үүрэг байхаа. Тухайн салбарын тухайн компани юм уу төрийн нэг бололцоорлын системтэй холбоотой юм уу. Энэ талаас нь одоо бид монголчуу юу гэлээ анхаарах хэрэгтэй гэж та харж байна. Бололцоорлын системтэйгээ бас холбоотой. Одоо нилийн анзаараад явж байгаа нь бол харагдаж байна. Жишээ нь хөдөлмөрийн яам бол үндсэндээ мэрэгжлэлтэн бэлтгэх Захаалгыг өгдөг газар байх шүү. Мэрэгжлийн захаалга өгнө. Ийм ажил энэ течрээ хүн ажилах болцоо та бай. Тэрэн дээр мэрэгжлийн бэлтжих үүчэй гэж. Боловсролын яамд санал өгдөг байх штоо. Тэгээ одоо яаж? Одоо бол тагтлч яаж яаж яануу гэдэг зэрэг хөдөлмөрийн эрхтгий эрхийн захаалга өгдөг нь хөдөлмөрийн яам. Бэлтжиж мэрэгжлийн нийлүүлтик нь боловсрол юм бай. Яам байх штоо. Тэгэхээр энэ хоёрын хооронд ер нь захиалгын хувьд зөрчил хийцээний дараагаар эзэн голдог байж тийм үе энэ надад таарахгүй нэ. Дахиад хий гэж хэлж болно. А магачхгүй гэж өнөөдөр болох. Чи бид мэрэгчлийн сургалтын энэ үндэсний төгтөлцөө шүү дээ. Энийг хариуцж байгаа ямар хөдөлмөрийн ям өөрөө болоод юм. Оо энэ ч бэлд өөрөө захиалга авах чинь өөрөө болоод Аахо бэлтгч нь өөрөө боловд яагаад явахгүй чиш. Тийм ээ шлэ. Тий. Тэгэхээр одоо энэ юм сүд гэдэг ойлголтыг боловсрлын ямар руу шилжүүлээ. Одоо шинх хоол багц ерөнхий болов ерөнхий боловсрлын ерөнхий хоол гэж гарж ийн л одоо ярилцж байна. Яг энэ дотор хоолын хаалтан дотор мэрэгжийн сургалтын боловсрлыг бас тусад нь хилцж ярьж байгаа. Энэ төсөл дээр энэ төсөл дээр одоо ямархуу заалт орж байгаа юм бол үг өөрчлөж байгаа юм болоо. Энэ бол цаашда хөдөлмөрийн ам боловсраллын ам бол хөдөлмрийн зах зээлд нэг нь эрэлтийг захаалж хөдөлмөрийн ам хөдөлмөрийг биерж болон албадах байгуулгуудаараа дамжуулж энийг олж аваад захиалга өгнө а тэрийг бэлдэж нийлүүлдэг нь боловсраллын ам бэлдэж нийлүүлэхтэй хөдөлмрийн ам захяалгч юм бол тэр бэлдсэн боловссон хүчинд нь энэ нь тэнцэн энтэнцгөө гэдэг бас эрх мэдлтэй болох хэвээр байна. Ийм эрх мэдлтэй болсон цагт оо хөдмөрийн яам эртнийө зогцсон нээлүүлтээр манай бийцэн хүнийг авч чадд, авч болдгүй юм байна гэж сургамд үлдэх юм ястой дөө. Тэгээ одоо ч гэсэн энэ нөхөөтиг төгссөн тэр хүмүүсийн одоо тэд нар ч одоо бүр цолын өгөөд мэрэгждэг нөхцөлд орохоор цалим айлнг өгөөд смир багыс постмаарны хангаад хэрэнд явахс ингээ яваад байгаа юм л гэтэл тэр төгсөсөн хүмүүсийн тал нь ахад ажилгүй хөвөрэй байгаа даа шүү дээ. Тэгэхээр мөн нэг талаас нөгөө талаас Монгол улсад ингээд за одоо сая бол нэржлийн төвч техникийн мэрэгжийн төвчөнд ярьж байна. Гэвдээ сургуулоо төгссөн ч гэсэн гिचний олон залуучууд ажилгүй тэгээ хийсэн нэг дээд сургууль диплом авчихад За тэгээ бага л мана чийж байгаа хгүй. Тэгэхээр энэ бүхний шин цаан таны хэлээд байгаа тэр захаарлагч билтэх хоёрын учна энэ үйлдэл нь алдсан байх. Энийг өөрчлөхийн тулд за боловсралгыг та ярьчлаа. Эхшөө нөгөө нэг юм энэ төлөвлөлт. Яг хөдлөмрийн ямар зах зээл дээр хин хэрэгцээтэй вэ гэдгийг ажилчид хэлдэхгүй байгаа юм биш үү. Энийг хин хийх ёстой юм тэгээд яагаад болохгүй байна. Тэр засаг хүртэл сайн мэдээл гаргах ёстой. Өнөөдөр одоо 10 дугаарын төлсөж байгаа хүн мэрэгжлиээ сонгоно гэттэй. Ямар мэрэгжийг сонгох вэ гэдэг нь бол өнөө хэрэгтэй яг тэр үеэр таарцсан хүмүүс эцэг их ихее чиглэлээр орчод байгаа байхгүй. Тэ тар нь дээ ороод мэрэгжилээ сонгочд. Гэтлээ Америкийн нэгэн цоол шийжэ. 10 жилийн дараа, 20 жилийн дараа дара, хамгийн өндөртэй цалин юу байх вэ? Одоо ямар мэрэгжил хамгийн өндөр цалинтай байна? энэ мэдээс надад яагаар гарахгүй. Гэхдээ энэ мэдээ таарч бодлогот хэрэгтэй болчих га тийм ш дутгах байх тийм. 95-р мэдээлэл нь ч одоо ингээд Монголд бид энэ чиглэлийн хүмүүс дунджаар хэдэн цали авдгийг, салбарынх, ин салбарынх нь хэдэн төлнгийг цали авдгийг, технологийн хөгжилд алиндээр нь илүү нөрөөх юм бэ гэсэн юм бодлогын чанартай ийм чухал мэдээллийг эргэдтээ өгдөг систем өнөөдөр хавааг. Тим системийг л заавал бий болох ёстой. Энэнийг болохгүй болсохгүй. Тэгээд Ордер хэлвэл Америк нэгдсэн улсад бол одоо өнөөдөр хамгийн өндөр цалинтай хүн бол усан дот гогнур хик асуудал байна. 20 жилийн дараа хамгийн өндөр цалинтай ажил юу болох юм? Сансарт гагнур ика асуудал байх нь шүү дээ. Тэгэхээр нөгөө сонгож байгаа хүн чинь оо ирээдүйд сансрын инженер болоо. Сансны сансрын гагнурчин болоо гэдэг бодол төрхнээ дээ. Тэгээ энийг бид нэг их жил яриад яагаад бид чигэл одоо арм тууры арм 2 дугаар ангийн хүүхд 10 дугаар ангиас нэхлээд энэ мэдээлэл оччих идэг энэ системийг бид хийж чадахгүй байгаагийн цаана юу вэ? Чадваргүй төр засаг байна уу? Чадваргүй ажилтнууд байна уу? Санаачлаггүй, сэтгэлгүй байна уу? Энийг яаж өөрчлөнөөр юм бэ? Энэ бол зөвний өмнө засгийн газар одоо хамгийн ач холбогдол өгж байгаа нэгжлүүдийн хашалт энэ хэрэг зөв шударга ойлгож гаргаж ирэх хэрэгтэй л. Тэгээ заскын газрын бодлого гэж яриад байна. Үүний хэрэгтэй. Ийм мэрэгжил даван гайлын шоу гэж мэрэгжлийн чиг чиг баримжаа олгох сургалтыг нийгэм болон цар хүрээний сургалуудад бүр илүү сайн ук хэрэгтэй. Эм заскын газрын тэргүүлэгч гэж жишээ нь 3 дөрвөн жилийн дараагаар нефттем үйлдвэр ашигланд орно гэж байж. Эндээр ажиллах инженерүү тедэн төврийн цалиа авах бай. Ажилтнууд нь тедэн төврийн цалиа авах бай. Юу кихимэд төв тодорхой болох хэвээр байна. Тэгвэл өнөөдөр 10 дугаарын төгсөж байгаа хүмүүс, өнөөдрийн ажилгүй байгаа залуучууд үгүй тэр ирээдүйн үйлдэлдер ажиллая гэдэг нэржийн чагар ингээвч гавчаад эндөө өөригөөө чиглүүлж гэлтэх ёстой болол нь гэж. Эний хөдөлмрийн зах зээлийг салбар тус бүрээр нь одоо байг л ирээдүйн төлвийг нь өөрчлөлт хийх хүчин зүйлүүдийг гаргасан тийм мэдээллүүдийг салбарынхан яам <смеш> хийх ёстой юм чиг рүү л хайр ороод хаяам хийх ёстой юм эсвэл гутлийн яам хийх ёстой юм салбар <смеш> салбаруудын <смеш> хүрээнд бол салбарууд нь өөрөө хийн л даа яг тэр чиглэлээрээ тэгээ заскын газрын хүрээнд бол одоо жишээ <смеш> нээтийн үйлдэл байгуулна гэж ингэж байхад чинь заскын газар л мэднэ шүү дээ тэрийг тэгээ чиглүүлээд энэ хүн ийм байх ёстой хамгийн өндөр сурлахтай ийм хүмүүсээсэ шилдэг номер нэгдүгээр номерт <смеш> нь уулс одо энэ қа үйлдвэртэ авах цалин юу вэ нэрэд үйтэй иймэр жилийг сонгороо гэдэг юм оо та гараад бодлого явуу надад ирэвэл сайн хүн тэнд очиг. Ялангуяа одоо ингээд төрийм өмчтэй компаниуд нэмэгдээд төрийн ийм том төслүүд ингээд явж байгаа нөхцөлд тухайн салбарыг <сес> чивэл одоо нэр хүү үйлдвэрийнхэн сайн <сес> шандын баруун хойны хотын төв юм. Баруун хойны ингээд тэнд ажиллах хүмүүст амьдруулах их хөрхми комплекс нэж юм л да. Живэл Монгол томохон гадаад юу уурхай ч юм уу нээгдэхэд төрүүлж ажиллаж та бэлдсэн юм байхгүй шүү дээ. Одоо бол яаж юм гэхэл энэ том уурхай нүчэн 2-7 хоногоор нисгээл буцаж авчраа тэнд нэг тийм төр зүрийн оронд амдруулаад тий. Тэр энэ хооронч юу болж юм гэхээр хэр бүлүүд 2 тостаа болчихжээ. Тэр 100 жил ажиллах уурхай юм бол түүний тэнд амьдрах ажиллах тэр нөхцөл шиг юм гдүүлхэд уусан анхаар нөхөхс хойин кампани агарахгүй ш tilt эрдэн тгий гэж байгуулсан ш тийм үү тэгэхээр им хот градаброзуушиг хийж эрдэг хот ус хэмжийн сайн шанд тэр нэрх үүлдвэр тим байна л да яг хамгийн цөрөөнд барай дуусч байгаа биект нь тэр хүмүүсийн амдрос сургууль зэсэлэн тэрийг барьчих байгаа байхгүй тэгэхээр энэ дээр бас аштаах их юм уу гэж хараад байгаа би газрын усны нэрх үүлдвэрийг хийж байгаа аж ддаг харсан да тэр сайн тани хэлснээр одоо жишээ Одоо энэ онцны бодлын шинэ хат барина гэж ярьж байна шүү дээ. Энэ шинэ хотод чи ямар ямар ажлын байр бий болох юм бэ? Эхний минимум цалин хэдээс хэрхэн юм бэ гэдгийг ер нь одоо хин хийхс тээ. Гэхдээ энийг бол салбарууд гаргана. Хөдөлмрийн яам тэрий нэгтгэн бүр салбаруудын хэмжээний ажилтан бодлого хийхгүй шүү дээ. Аа? Яг хөдөлмрийн яамн дээр Монгол улсад одоо үйл нэгдэл тим тим ажилтан байна ин салбарт. Аа яванда энэ төдөв хойр үсэх юм аа төндөр цалин ингэж үсдэг юм а гэсэн юм нэг нэг юм хэц мэдэл яагаад байх байгаа юм бэ гэж асуудаг шүү дээ. Тэгэхээр энийг яагаад бид сэтгэлс хүрэхгүй байна уу? мэдлэг хүрэхгүй байна уу? энэ асуудал. Энийг бол цааш та ерэн зах цэлийн эдийн засаг бол зөрчлөө тодорхойчод зөрчил дээр хөгждөг эдийн засаг шүү дээ. Аливаа юу? Тэ? зөрчил дээрээс. Тэ? Тэгээд л хөгжин. Аа тэгэхээр тэр зөрчлийг томиож судлааны үрдөнд гаргаж ирээд тэрийг төрийн хөдлөмрийн төрийн бодлоготойго зогцул чаддаг байх нь хөдлөмрийн яамны гарцаагүй чиглэл үүрэг бол хөдлөмөр энэ цайны хөл шүү дээ эдгээр үуч өнси хороо хүртэл байгаа энийгээр тоо баринд гардаг байсан шүү дээ сарвалган гардаг байсан зэжимчи үй тэр одоо энийг гарах яагаад гарахгүй байна юм бэ энэ танай хөдлөмрийн яам н ичи бодлого тодор энэ мэдээллийг ирээдүйд өгч талаас нь салбаруудаа ажлуулаач материалаш нэгтгэж хийдэг юм цаг үйн шаардлага байна гэдгийг тав их өнөөдөр ярьла. А тэгээ нөгөө гол нь бас ер нь цалингийн өсөх гол драйвер нь хөдөлмөрийн бүтээмж шүү. А хөдөлмөрийн бүтээмжийг өршөлдөөмбэй болгох юмаа гэхдээ ихти таны хилсдээ эзний үүд төртэйгээ хийдэг биш тийм ээ. Энэ харилцаанд орооч яг. За тэгээ би таны энэ номыг харсан нэг газарны өөрийнхөө санаа бодлыг бас хилсэн байгаа. Ямар ч гэсэн тав их өрийн сая ярьсан сэтгэлгээг хөджүүлэх маш чогоод үргэтэй тийм сайхан ном бичсэн байна. Та өнгөж бичсэн юм байна л. Ингээд нэг их их Монголын хөдлөмрийн эдийн цогшийн нэм гарсан. Захиан баяр хүргэе. Манай хандлалд баярла. Тэгээд таавас олом шиг бэлдэж байгаа. Өөрөө одоо итэптэй багшиж байгаа. Тэгээд тэр хүмүүс энэ манай яриас хэрэг болох байхаа гэж нийлж байна. За баярла. За амжл. За хүн төзөвчтэй өнөөдөр манай дефакто нэг төрийн зочноор бид энэ хөдөлмөрийн эдийн засгийг нэгээд наривчилж ярьлаа. Олон жилэн чигээр ажилласан онлайн хувьд бас өөрө үл дүрсний байгууллагад ажиллаж ирсэн манай садын дөржээг оролцлоо. Тэгээ та бүхэнд наривчилж харыг ивэл манай вэбсайт руу орж наривчилж бас харж болно энэ ярилцлага. Баярлаа.